Чингэлтэй дүүргийн хөдөлмөр нийгмийн халамжийн газраас иргэдэд хүлэн авч уулзсан байна. Мэдээллийн дэлгэрэнгүй одоо үзүүлье. Өнөөдөр болохоор Чингэлтэй дүүргийн хөдөлмөрийн халамж үйлчлэгээний хэлтсэн маань хүсний эрхийн бичгээр үйлчлдэг иргэдэд ингээд уулзалт хийж байгаа. А бас энэ дээр маань аж ахуйн нэгжүүд нэрцсэн байгаа. За энэ үйлчлэгээ маань болохоор ер нь бол улс орны хэмжээнд явагддаг үйлчлэгээ байгаа. А дээр нь нэмээд энэ иргэдээсээ би өнөөдөр бид яагаад уулзалтж байгаа юм бэ? Энийн иргэдийнхээ яагаад хүсэл саналыг сонсох гэж байгаа юм бэ гэдгээр ер нь энэ үйлчлэгээ маань яг хүндээ үрч чадж байна уу? За аж ахуйн нэгж болон иргэд маань ер нь ямар санаа бодолтой байна? За энэ үйлчлэгээнд иргэд сэтгэл ханамжтай байж чадах нь аж ахуйн нэгж нөөрөө иргэдтэй бас сэтгэл ханамжийн баталгаа хэрэг байна гэдгийг нэгт. А хоёрдугаарт бид хүн энэ үйлчлэгээ яг одоо энэ хэрэгтэй үйлчлэгээ мөн үгүй юу? Одоо энэ халамжийн үйлчлэгээний дундаас нэг л багц үйлчлэгээ шүү дээ энэ чинь. Халамжийн үйлчлэгээний дундаас энэ иргэдэд яг иргэдэд нөгөө хороод бүс анхан шатн дээр хүрдэг бас үйлчлэгээ байхгүй юм чинь. Тэгэхээр яг тухайн иргэн өөрийн гэр бүлд энэ үйлчлэгээ хэр үр өгөөжтэй байна. А энэ үр өгөөж нь хэрхэн харагдгийг гэдэг талаар өнөөдөр бид ингээд уулзч байгаа. Хороо хороогоор нь бид бүгд иргэдэд болоод ер нь Чингэлтэй дүүргийн хэмжээнд бол 1900 орчим иргэн өрх энэ үйлчлэгийг авч байгаа. 100,000 орчим иргэн авч байгаа гэсэн үг нийтдээ. А тэгэд энэ үйлчлэгэн дээр маань гарч байгаа бас хүндрэлүүд нь юу байгаа юм? А эсвэл давуу тал нь юу байгаа юм гэдгийг л одоо нөгөө аж ахуй нэгж байгууллага иргэн хоёрын хооронд нь одоо хэлцгээ төр гурав ингээд гуруулаа нэгдээд одоо нэгдсэн гурвалсан одоо ингээд оны хэц болж байгаа учраас үрдүнгээ ер нь ингээд ярих гэж байгаа. Үрдүнгээ яриад энэ дээр бид бүхэн юуг ярилцах уу гэхээр аж ахуй нэгж байгууллагад ямар хүндрэл бэрхшээл давуу тал олдтой юм байгаа. Иргэн тэр өрхөд ямар холдтой давуу тал байгаа. Төр буюу хөдөлмөр халамж үйлчлэгийн хэлтсэн маань өөрөө энэ дээр яаж оролцож байгаа. Тэгээ бид бүхэн иргэнтэйгээ болохоор итгэлцлийн гэрээ гэж юм байгуулсан. Аж ахуй нэгжтэйгээ болохоор гурвалсан гэрээ гэж юм байгуулсан байхгүй. А тэгэхээр энэ гэрээнийхээ биелдэг бас дүгнэж байгаа өнөөдөр. Ийм л үйл ажиллагааг өнөөдөр хийгээд ерөнхийн бол одоогоор бид бүхэн хороо хороогоор нь цуглуулад нэг нийтдээ нэг одоо 500 орчим иргэдтэй уулзчихад байж байна. Сомогийн их аварга Какорио Ананд Дэвжээгээ өвлөн авахын тулд Монгол улсын иргэншлээс татгалзаж Япон улсын иргэн болох хүсэлтэй Монгол улсын төрийн байгууллагуудаар дамжиж өнгөрсөн 7 хоногт ерхийлэгчэд ирсэн байна. Тиймээс хуулийн дагуу энэхүү хүсэлтийг нь судалж байгаа байна. Их аварга Какорио Анандын багш 2019 оны 9-р сарын 16-нд нас орсон билээ. Мэргэжлийн Сома бүхэн Изуцу Дэвжээний Ойката Сививаке асан Сакахоко нас барснаар тус дэвжээ багшгүй болсон бөгөөд тус дэвжээний бүхчүүд Мичиноко дэвжээнд шилжин очиж барилдаж байгаа. Изуцу дэвжээ Йокозуна их аварга Хакорио Анандаас гадна Сандэме Жонитан Зиндааны хоёр бүхтөө юм Сома бүхийн холбооноос багшгүй болсон Изуцу дэвжээг хааж бүхчүүдийг нь өөр дэвжээнд шилжүүлэх шийдвэр гаргасан. Дэвжээгээ хааллахыг хүсээгүй Хакорио нэг галын бусад дэвжээний туслах Ойката нараас дэвжээ удирдах хүн хайсан ч олдоогүй байна. Йокозунатай болохыг хүссэн хид хідэн дэвжээ санал тавьсан ч өөр галд шилжихийг холбоо зөвшөөрөөгүй ажээ. Өнгөрсөн сард Сомагийн их аварга Какорио Ананд дэвжээгээ өвлөн авахын тулд Монгол улсын иргэншлээс татгалзаж Япон улсын иргэн болох хүсэлтэй Монгол улсын төрийн байгууллагуудад гаргасан байна. Их аварга Хакохо даваа жаргал Япон улсын иргэн болох хүсэлтийг энэ оны 9-р сарын 3-нд албаисоор баталсан тухай Япон улсын хэвлэлүүд мэдээлжээ. Харин Ананд аваргын хувьд Япон улсын иргэншлийг сонгосон Сома бүхийн дөрөв дэх их аварга болж байгаамаа. Үүнээс өмнө Монгол улсаас Сикиваке цэвэг ням, Асаширо даш ням, Хакохо даваа жаргалнаар тус улсын иргэншил авсан билээ. Эрхэм үзэгч та бүхэндээ халуун цаг мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Хамтдаа байсан баярлалаа. Таны маргаашийн ажил үйлс тань өдөр бүтэмжтэй ах болтугай. Сайхан амраарай.